Санацхан уу? Тийм юм уу? За, ер нь бол гэхдээ ах дээ тэгэл иймэрхүү юм очих бол бас тавартай зааврыг олон л тоо. Оо. Оо шууд асчлаа шүү дээ. Хаанаас асан бэ? Санацхан уу? Манай технологийн орхотнууд бүлэнгийн шин дугаар эхэлж байна. За тэгээ энэ дугаараараа бид нэр юу unboxing гэх нь хайш юм бид нэр ерөнхийдөө хэрглэж үзээгүй. Нэг ийм гоё projector тусаж үзгээр авчирсан байгаа. За тэгээ энэ болохоор Anchor гэ та бүхэн хэрвээ мэдэх бол одоо нөгөө power bank, charger-тэй чихвчнүүд хийдэг Anchor гэ брэнд байдаг. Тэр брэндээс гаргасан Nebula гэд нэг юм лайтай одоо UK бараг л энүүгээр кино үзч болох юм байна. Зүгээр прожектор гэж нэрлэж үүсэх болохгүй. Аа энүүгээр одоо зүгээр энгийн хөл ийм трайподн дээр тавьжгаад ингээд гэрийн театр болгочих боломжтой юм байна. Ер нь бол их л гоё юм харагдаж байна. Аппликейшнууд суулгаад яаж болох нэ? Amazon Prime, YouTube бүгдэрэг ажиллах юм байна. Android 7.1 гэдэг чинь 7.1 гэдэг хувилбар байгаа байна. Өөрөө бас Nebula Connect гэдэг өөр их бас аппликейшн байдаг юм байна. Тэрийг нь iOS, Android аль аль үйлчилгээний системдэр суулгаж болох нэ. За тэгээд ер нь бол энэ прожектор байхад TV зурагт хэрэггүй гэж ойлголоо. Ялангуяа гэртэ home theater ч юм уу эсвэл office дээрээ хэрэглэх бол гоё байна. Тэр порлоны ардаас за нөгөө нөхөр чинь гараад ирлээ. За ийм юм байна. За энийг нэг шин нэг шийдчихье. За Nebula гэж за мэдхгүй яг ингээ харахаар нэг юу шиг л харагдчихэ. Прожектор шиг ерөөсөө санагдахгүй байна. Нэг тав баригч шиг ч юм шиг нөгөө тав баригч нар байдаг та. Яг тиймэрхүү мэдрэмж төрж байна. Гэхдээ зүгээр тав баригч гэхэд бол арай царайлаг дээдлийнх нь энэ бариулна болохоор бас юу юм байна. Савхин бариул байна бас тэр нь айгүй тийм үнэтэй мэдрэмж өгж байна. А үнийн хувьд дурлахад бол энэ ойролцоогоор $550 шинээр нь олддож яг $550 орчин байлээ Amazon дээр. Тэгэхээр та бүхэн бас сонирхол Amazon-оос худалдаж авч болно шүү. Харин Монголд хаагур зарж байгаа юм би яг honestly бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь айгүй юу юм байна дөө. Айгүй одоо straight forward гэх юм байна да. Ер нь бол энэ чи Bluetooth-ийн icon байна. Энэ чи угаасаа нэмэх асах дууга чангал суулдаг юм байж таараа. Харталтаа бол HDMI оролт байна. Аудио гаралт байна. Тэгээ USB, тэгээд тог зэнеглэгч. Хоёр тал нь бол ингээд speaker-ных нь юу байж гин. Тэгээд энэ нь бодвол яг линз нь гарч ирэх үйлдэлтэй. За линзийг нь гаргаж үзье. Оо. Оо шууд асчлаа шүү. За шууд ажиллаад ирсэн. За би бол энийг expect хийгээгүй юм байна. Тэ яах ёстой вэ? Сар байна. А ер нь бол яг энэ прожекторнууд чинь ингээл нэг юм хацгаа гараал нэг юм юм болч молоо. Тэрийг яслах гэж амар зовдөг. Энэ зүгээр ингээд тавьсан чинь шууд дэлгэцэн дээр биш ханан дээр ингээд гой пропорцтой, тэгшхэн фокустой болоод шууд гарчиж байна. За дээр нь байгаа энэ сонуудаар өдөрдөж болох юм шиг байна. Энэ чинь YouTube байна, Netflix байна. Opera гэдэг одоо браузер байдаг. Браузер байна. За энэ чи ер нь ингээд кино үзэж сууч юм шүү. Өдөртлөг байд юм уу? За өөр юу байна нэрээ энэ чинь? Бос юмнууд нь мартцсан байна уучлаарай. За дараагийн гэх юм бол энэ чи бас нэг юм хар хайрцаг байна. За энэ хар хайрцагийг онгойлгох юм бол юу юм харагдах юм. За ямар ч байсан удирдлагтай байна. Энд чинь удирдлаг байна. За энэ болохоор та зүгээр л яг чаржер цэнгэлэгчтэй байна дөө. Тогны зүгээр хижээлийн юм залгуур. За удирдлаг гэсэн чинь за удирдлаг нь ерөнхийдөө яг Apple TV-ийн удирдлагтай айгүй адилхан санагдчихээн. За гэхдээ ингэж
Яг Apple TV ч юм болохоор яг заавал тусах албагүйгээр ажилтдаг байхгүй юу? Тэгэхээр зүгээр тэгж болж ийн үгүй юу? Үтсээ тэгж ажилтгүй юм байна. За энэ чи болохоор ингээд network буюу одоо Wi-Fi холбогдох тэг app manager гэж байна. Application-ыг нэмж асуулах боломжтой юм шиг байна. HDMI залгаад гэхээр basically ийшээгээ за Univision ч юм уу Sky Media ч юм уу гин төхөөрөмж залгаад шууд гарч болно гэсэн үг. Ер нь болох ёстой л гэж ойлголоо. Ягаад гэхээр энэ чинь ерөнхийдөө сор сонгодог маягийн юм дээр HDMI гэсэн сонголт гарч ирж байна. Давхар юм үзгэж ашиглаж болно эсвэл яг нөгөө классик прожекторний одоо презентацийн ч гэдэг юм уу те тэр байдлаар бас хэрэгжүүлж болох юм байна. Android-ийн keyboard гарч ирж байгаа зүгээр нөгөө type хийхэд айгүй ихтэйх юм байна. Тэгээ screen mirroring гэдэг юм байна. Тэрний юу гэхэлэр өөрийнхөө компьютерийн ч юм уу утасны дэлгэцийг яг энэ бас mirror хийгээд зэрэг ингэж гарах боломжтой сонголт байгаа юм шүү. Оо энэ чи за about-ыг хараах юм. Versioning чинь storage гэдгсэн чинь өөр дээр 8 гигэ storage гэсэн юм байна. За ахад нэг видео руу орлоо. Юу болохыг харцгаая. Play хийчих шүү. Тэгмээр дээ ёой. Дугуйн чангалж үзүүлэх үү? За. Юу нь бол дайчхан байна. Спикер нь бол айгүй дайчхан байна. Сая бол бүр тултлан чангалаагүй. Гэхдээ бүр хангалттай чанга сонсогдож байна. Тэгээ ойртуулах юм бол мангар толд харагдаж байна. Тэгээ Fox айгүй хурдан авч байгаа та нар харж байгаа. Ингээ 32 инч. Ингээ 65 инч. За Fox авчлаа. За ингээ хэдийн инч юм? 100 инч. За ингээ бүр яг ингээ хүсэх юм бол зүгээр кино театр. Оо. Гэтэ ер нь бол айгүй learning curve багтаа санагдлаа. Надад тэр нь айгүй их таалагдлаа. Бүр амар супер симпл юм байна. Зүгээр линзэ гаргаж ирлээ, аслаа, линзэ хаалаа, унтраллаа. Тэгэл хитэн сум хитэн батн. Тэгсэн. Тэгэд энэ ч нэ юутэй одоо tripod ч юм уу те эсвэл тогтогч нар олбоч бүрэн боломжтой. Тэгэхээр зүгээр энгийн зүгээр зураг авдаг tripod эн дээр шууд ингэж тавиал, офсхог бол ингэж тавиал шууд мэдгүй. Нэгдүгээрт айгүй cool одоо accessory болж харагдах боломжтой. Дээр нь ингээ projector болоход хэрэглэх боломжтой. Эсвэл ингээ таазан дээр ингэж тогтоогоо тохируулчих боломжтой юм. Тэгэхээр ер нь бол яг хэрэглээ талаасаа product design гэдэг юм уу тэр талаасаа бол бас нэлээд бодсон, төлөвлөсөн санагдлаа. Тим учраас бас энэ red dot design award авсан байх. Гэтэ яг хоо энэ бүтээгдэхүүн бас шинжлэгдээд гарч байгаа. Бас байсан дараа дараагийн хөлтөө тэрнээс гадна Nebula Pro гэдэг бас бүр ингээд оо мэрэгжлийн түвшний илүү нягчлалтай, илүү одоо үзүүлэлттэй тим хөлтүүд нь бас байсан. Тэгэхээр тэр хөлбөрийг бас сонирхож үзэх одоо бодол бас төрж байна. Тэгээ үнийн хувьд ч гэсэндээ ер нь бол бас гайгүй боломж юм. Яг ямар офис, ямар хүмүүс хэрэглэхээс шалтгаалаад одоо юу гэдгийг $500 хавцаа гэдэг чинь нэг сая 200 гэсэн үг. Тэгээ сая 200-аар хүмүүс одоо 50 ч юм уу 55 инчийн одоо TCL-ийн ч юм уу зурагт авах боломжтой эсвэл энийг авах боломжтой. Тэгэхээр тухайн офис ч юм уу тэ хүн өөрийнхөө бас сонголтоос шалтгаалаад цонх боломжтой байна. Үний хувьд бол бас байж болохоор үн гэж би одоо бодлоо. За тэгээд товчгондоо ийм байна. Надад overall бол энэ бүтээгдэхүүн таалагдсан. Тэгээд we'll see. Тэгээд таалагдлаа. За тэгээд дараагийн дугаараа